Төрс нутгийн зон олон өмнө говчуудаа налгар намрын мэнд дэвшүүлээ. Улсын хурлын гишүүн Намсран Амар Заяагийн санаачилгаар улсын хурлын сонгуульд сонгогдсон тойргийнхоо ард дэргэд малч дан зориулж амьдрахад таатай говь нутаг арга хэмжээг зохион байгуулж байна. Арга хэмжээний хүрээнд сум бүрт тухайн өдөр мэрэгсэн эмч нарын баг ажиллах бөгөөд эмэгтэйчүүд эхо оншилгоо шүд сургууль цэцэрлэгийн хүүхдүүдэд эрүүл мэндийн үзлэг оншилгоо үн төлбөргүй хийж үйлчилнэ. Мөн сургуулийн багш сурагчид ард иргэдэд зориулж эерэг хандлага ухаалаг харилцаа нийгмийн сэтгэл зүй манлайлал сэдвээр мэрэгжлийн илтгэгч багш сургалт лекц толилуулна. Амьдрахад таатай говь нутаг арга хэмжээнд хамрагдсан нийт ард иргэдэд зориулж Монгол улсын соёлын гавьяас сэтгэлд нэвтрүүлэгч Бэмба Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Жимсэ, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Даштимбэрл, My Voice уралдааны Гран-при шагналт дуучин Хосбаяр, Монголын үндэсний олон нийтийн телевизийн хөтлөгч Төвшин Төгснар, Аиду, уран бүтээлээсээ дээжлэн хүргэсэн сүслэн дээдлэх нутаг урлагийн тоглолт үдшийн цэнгүүн зохион байгуулах гэж байна. 10 дугаар сарын 12-нд Хан Хонгор, 10 дугаар сарын 13-нд Хүрмэн, 10 дугаар сарын 14-нд Баяндалай, 10 дугаар сарын 15-нд Ноён, 10 дугаар сарын 16-нд Гурвантис, 10 дугаар сарын 17-нд Сиврэ, 10 дугаар сарын 18-нд Булган, 10 дугаар сарын 19-нд Мандалово, 10 дугаар сарын 20-нд Далан Задгал хотод амьдрахад таатай говь нутаг арга хэмжээ зохион байгуулагдана. Амьдрахад таатай говь нутаг арга хэмжээнд ард иргэд та бүхнийг өргөнөөр оролцож хүрэлцэн ирэхийг урьж байна. Таны хүндэтгэсэн улсын хурлын гишүүн Намсран Амар Заяа.